Монголын зах зээлийн томоохон хэсэг буюу 50% нь жижиг дунд бизнес эрхлэгчид, бид болон бидний ажилтан түүний арга гэр ингээд эзэлдэгээ. Хамгийн гол нь энэ коронавирус гарснаас болоод хөл хорой тогтоосноос болоод манай бизнес жижиг дунд бизнес эрхлэгчдийн үйл ажиллагаа тэр чигтээ зогссон. Хамтын ажиллагааны хүрээнд бид нэр хамтрагч байгууллага, түрээслэгч байгууллагуудтай хандан за одоо бүгдээрээ энэ давжшгүй хүчин зүйлийг хамтдаа давжтуулъя, хамтдаа үүргэе. Би бинийхээ энэ хэцүү цаг үеийг хамтдаа хөнгөлцгөөе гэд бид нар ингээд түрээслэгчд байгууллагуудтай ингээд алтан бичиг өгсөн боловч тэд нар маань бид нарыг эсэргүүцэж зарим тохиолдолд бүр хэрвээ энэ байдлаасаа ингээд юугаа явуулах юм бол улам ингэж түрээслэх нэхэд ах юм бол та бүхнийг ингэж бас гаргаж болно, хааж болно гэсэн юм уухай ийм байдалтай байна.